Сайн байна уу? Сайн бацгаана. UB Life-ын туршилтын болонгоос явж байна. Хэдүүлээ туршилтанд орохоор тохиролцсон тийм. Харин тий. Энэ удаа тохиролцсны дагуу хэдүүлээ хамт туршилтанд орох гэж байгаа тийм. Ямар туршилт вэ? Би лазерт орох туршилттай. Энэ одоо минийх бас нөгөө залуу үе цагтаа одоо айгүй хэм сарвчдсан тий. Тэгээ энийг бол бас нэлээ сайхан төлөвлөр болгож янзлж өгнө гэсэн. Туршилтанд орох юм ер нь ямар сэтгэлтэй? Гоё. За тэгвэл хамтдаа дээш орж бие мандын эмнэлэг рүүгээ ороод туршилтаа хэлгээд хөө. Тэгээ за. Тэгдэг хөө. За тэгээ. Тус тавьснаар өвдөлт багасна. Ер нь нөгөө мэдрэгдэх хэмжээ багасна гэсэн үг. Өмнө нь ийм лазерт юу н орж ирсэн үү? Үгүй. Анх удаа. Одоо нэг лазер хэдэн удаа орох вэ? За, арсныхаа онцлогоос хамаарат тэрний курс нь 3-аас 4 удаа ордог байгаа. За, таны арсыг ингээд харахад бол ер нь 3 удаа орохоор За бид хоёр сая мэдээ алдуулах тасаа 30 минут тавигдсан байгаа. За ерөнхийдөө хүрхэд аялал өнгөц мэдээ алдсан байгаа. За хоёулагийн нөсөө талбай нь хизэнээс эхэлж үссэн бай. Ер нь их удаж байгаа. За гарамжлагдсан. За юунаас үүдэлтэй үссэн бэ? Төрсний дараа юм болсон. Алдмалсан. Илүү сортой л одоо. Бас нөсөө толовч байна. Хоёулагийн ер нь хүчилт айгүй ихтэй байна. За одоо болохоор хоёлоо нөгөө CO2 fraction лазерт орох гэж байгаа. За тэр лазер маань яг уу гэхээр хоёлоо ерөнхийдөө арсны өнгөц гоожуулалт үзүүлдэг байгаа гэсэн үг. Тий ямар нэгэн шарх үүсэхгүй хоёлоод. Тэгэнгүүтээ хоёлоо өнгөц арсны өнгөн хэсэг чинь одоо лазерын туяагаар хоёлоо хийгдсэний дараа нөгөө гуужилт үүсдэг гэсэн үг байхгүй юу? Тэгж үүснэ. Тэгээ хоёлоо бол нэг удаадаа биш ямар ч гэсэн нэг сарын давтамжтайгаар 2-3 удаа орж иж цэвх маань нөсөө маань бүдгэрч одоо ирнэ гэсэн үг шүү за. Ерөнхий лазер маань бол арсны нүхжилт батгшилтаас үүссэн сорвжилтууд тэгээд ерөнхий нөгөө пластик цэцлийн дараа үүссэн бас нөгөө сорвууд байдаг штэ. Тийм сорвжилтууд ер нь бүх төрлийн сорвжилтанд хийгддэг гэсэн үг. Тэгээд дээрэс нь нөгөө өнгөц одоо хялгсан үрчлээнүүд айгүй гой багасч өгдөг. Арс айгүй гой шинжлэгдснээрээ үрчлээ багасч өгч бас тэмэлдэг нөө гэсэн үг. Тэгэл лазерт ороод 5-7 хоногт арс маань шинжлэгддэг байгаа. Эргээд одоо хэвийн байдалд ор шинжлэгдэнэ гэсэн үг. Энийг сарын давтамжтайгаар ямар ч гэсэн 3 удаа ижиж хойлоо үр дүн маань илүү сайн мэдэгдэн. Нөсөө толгод маань одоо бүдгэрч иж нөхцөлтүүд аягүй гоё арилдаг байгаа шүү за. Тий за тэгээ лазер хийгдсэний дараа бол би барих гам дэглэмүүдийг хэлж өгнө гэсэн үг хоёлоо. Харин аягүй сайн хамгаалж чийгшүүлж арчлан гэсэн үг. Өнхий хоёлоо үргэлжлэх минут нөх юм бол 15-аас 20 минут болно шүү за. За эрүүнээсээ эхэллээ лазер нь. Лазер туслаараа ямар гам гарах вэ? За өнөөдөртэй хэм бол хоёлоо нүүрэнд ус хөрөхгүй. Хүйтэн жин тавина. Жин маань яг хөхөр хоёул баг зэргийн халуун өргөлт өвдөлтөө багсгаж өгч гин гэсэн үг. Маргаашнаас хэм бол эмнэлэг дээр ирж хоёлоо гэрэлд орно шүү за. Арсаа тайвшруулна гэсэн үг. Тэгээ 3 дахь хоногоос нүүрээ сайн чийгшүүлж эхэлнэ шүү. Гадагшаа гарахдаа хоёлоо нарны хамгаалалтаа тасаа зөвхөн хэлбэрч байж болно, спрей хэлбэрч байж болно. Үүссэн аюуг хоёлоо 5-ыг одоо гараараа оролдохгүй шүү за. Өөрөөр нь гуйжуулж байгаа гэсэн үг шүү. Аянда 3 дахь 2 дахь өдрөөсөө чийгшүүлээд ирэхээр арс маань гуйжлт явагдаж эхэлнэ гэсэн үг. За ингээд би ямар ч ингээд лазерт нэг удаа орж үзлээ. Би одоо ингээд анх удаа лазерт орлоо. Миний одоо арьс бол бас нэлээ нөгөө буруу арчилснаас гэх юм уу одоо буруу ясан суулж одоо өөрөө дураа шахах те бас ингээд янз янзын хоосхны газар орох ч юм уу тэгж одоо залуу хахтаа тэгж явж байгаад бас нэлээ гүн сорвтой
болчихсон л дээ. Нэг удаа ороход ингээд шал өөр болж байна. Хамаагүй дээрдэж байна. Ямар ч гэсэн 90% бол таны нөхцөлт шал юу вэ? Хатгана гэсэн. Би нэг удаа ороод ямар ч гэсэн одоо нэгэн тийм тэр өндөртэй болцсон л байж байна одоо. Урд нь би лазерт орж байгаа хүмүүс гэж сонсч л байсан. Тэгэл тэр одоо ингээд лазерт мэдчих одоо төлн юу яамч тийм айхтар өвддөг юм болов уу бас жоохон хайж орсон чинь ямар ч тийм өвдөх юм байхгүй 40-оос 60 минут л болдго юм байлаа. Тэгээд хаяа нэг хиншүү ярус мөрцдөг гэсэн асуул тийм сүдтэй сүртэй айгаад ах зүйл байдгүй юм байлаа. Тоглолтгүй ялангуяа тийм жүжиг тоглоогүй кино тоглоогүй үедээ бол ер нь лазерт орсон дээр юм байлаа. Тэгэхгүй бол бас жоохон юм юу 5 мав тогтдог юм байлаа л дээ. Яг нэг 3-аас 5 хоногийн дараа бол юуш төрсөн болно. Ямар ч тос, ямар ч бодог. Бид чинь тайзнаар гарахтаа тайзны гэрээ төрөхтэй тийм ээ. Тийм болохоор тэр хугацаагаа сайн бодолцож ээж лазерт орсон дээр юм байлаа. За би туршилтанд орсондоо маш их баярлж байна. Эндгийнхээ хамт олонд баярлалаа гэж хэлье. За баярлалаа.